introduction. Hi. Hi. 오늘들 20세의 산살 50세의 자닷 되게 I'm her company. 되게 딘트 Монголын түүхийн музей руу ороход явж гээ. Байгалийн музей биш үү? Тэг, байгалийн музей үзье гэж бодож байсан. Би ер нь байгалийн музей гэнг буруу удаа үзчихсэн баха жоохон бахта. Хамгийн туртай музей гэсэн. Тэгээд ерөөхдөө бол тэгэж үзээгүй гэсэн чинь хаацсан нэ. Sad face. Тэгтээ түүхийн музей дотор фильм хийх болов мэдэхгүй. Араад мэдчихээ. Болдог л юм. Болохгүй яа. Зураг авахаар 100,000 байна. It was at this moment he knew. He fucked up. Бичлэг хийж болохгүй гэдэг яах вэ? Illegal зураг авахна. Зүгээр уцаа барайл, худлаа барайл явж байгаа. Museum. Different culture. I have realized that I might be fucking Chinese. I might be connected. I might be Chinese. You sick. To be continued. You never know. Гараад ирчихэ. Тэгсэн чи яасан гэж бичлэг хийж авахгүй зураг авч авахгүй гэсэн. Тийм болохоор дотор авсан юмнуудынхаа хинхэн нь үзүүлэхгүй болж байна. We may be. Illegal. Амар цагаан гараад ирэхгүй юу? Яг үндэ амар. Шоколадан бор. Угаса яг ингэж уртаар нь хийхээр амар сонирхолтой байгаа хүмүүс дээц. So I was like that's тэгвэл 5 минутын бичлэг хий да. Гэтэл влогуд бол угаасаа. Уртай хэл зөвлөлтэй л та гэхтээ яах вэ?